Зэвсэгт хүчний анги салбарт ажиллаж байгаа ахлагч нарын алба хаах нөхцөлийг сайжруулж, офицер ахлагч нарын цалинг нэмэгдүүлэх асуудлыг энэ үеэр хөндлөө. Мөн хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалт, хуучирч муудсан техник хэрэгслийг шинчлэх гээд зайлшгүй шийдвэрлэх шаардлагатай асуудлууд байгаа ч салбарын сайдын уулзалтын үеэр танилцуулсан байна. Өнөөдөр дэлхийн улс төр геополитик нөхцөл байдлыг өөрчлөгдөж байгаа. Эдрээтэй дэлхийн нийтлэл улс орнууд одоо их төвөгтэй цаг үед амьдарч байна. Батлан амх салбартаа дэлхийн улс бол онцгой анхаарч байна. Тийм болохоо одоо бас бид бас энэ чиг хандлагаас соцох ёсгүй. Энэ батлан амх салбарыг бол бэхжүүлэх, ялангуяа одоо зэвсэг техникийн шинжилгээх, ингээдтэй илүү одоо бас орчин үеийн зэвсэг техникийн одоо хэрэгцээ шаардлагат анх. Тийм болохоор ийм одоо тулгунтсоо асуулууд байна. Эндээс бас онцгой анхаарч ажиллая гэж бодож байна. Замун одоо бас инхийг сахиулах ажиллагаа Монгол улсын одоо тэ улс төр дипломатын аргаас батлан амх салбараас бэхжүүлэх энэ талтаас олон улсын одоо олон талтад хамтын ажиллагаа хөгжүүлэх энэ талтаас илүү асууц анхаарч ажиллана. Хардын Хатанбаатар Максаржавын нэрэмжит зэвсэгт хүчний дугаар анги нь 1921 онд байгуулагдсан. 100 гаруй жилийн төвөгтэй тус ангийн алба хаагчдаас инхийг дэмжих ажиллагаанд тогтмол оролцож иржээ. Цаашид олон улсын инхийг сахиулах үйл ажиллагаанд хөдөө орон нутагт үүрэг гүйцэтгэж байгаа алба хаагчдын оролцоог улам нэмэгдүүлэхээр төлөвлөж байгаа юм байна. Инхийг дэмжих ажиллагаанд оролцож ирснээс хойш зэвсэгчний нэгтгэдэг анги байгууллагаас байнгын одоо бүрэлдэхүүний бий үйлдэхүүн одоо оролцож байгаа. За манай ангийн хувьд жил бүр одоо 5 орчим хүн одоо инхийг дэмжих ажиллагаанд оролцдог. За манай сайдын одоо сая үүрэг шиглэл болгож байгаагаар бол 40% одоо 10% хүртэл бий үйлдэхүүний үүрэг гүйцэтгэхээр үүрэг чиглэлөөд явж байна. Ер нь одоо танах инхийг сахиулах үйл ажиллагаанд оролцох алба хаагчдаа яаж бэлтгэдэг вэ? За бүтэн жилийн турш одоо биеийн эрүүл мэнд сэтгэл зүй бие бэлтгэрийн төвшингийн одоо инхийг дэмжих ажиллагаанд үүрэг гүйцэтгэхэд бэлэн болгож сургалт бэлтгэлийг тусгай төлөвлөгөөр одоо бэлтгэж явуулдаг байгаа. Батлан хамгаалахын сайд орон нутгийн энэ удаагийн томилтоороо зэвсэгт хүчний 123-р ангийн бий бүрэлдэхүүнтэй уулзаж салбарын бодлого зорилт орон нутагт ажиллаж байгаа зэвсэгт хүчний анги салбаруудад чиглэсэн төлөвлөлтөө танилцуулсан байна.